Амар байна уу? Сноу. За зүйтэй. Дэлэн. Захир зүйтэй. Соёрхи болгой. Тим. За за. Тимэ. Би болгоё ёо. Тим оо. Button. Сургаа сонгой. Бэлэн байна. Зүйтэй. Шаа сонгой. Шаа да шаа. Сойрхи. Button. Амар нэг юм ээ. Болгоос нь. Би болгоё. Button. Тиму. За, за. Барилгачин. Дэлэн, мэтлээ гүйцэтгэй. Тим оо. Тим. Сургаа зүйтэй. Our arrangement was with the blader. I will not handy camp them over to a dealer. You must take them by force. Hans camp. Charles sounds good thing. Another way there. Button. Kill Bulga and return to the Amar mi bolgoyo. Barilgachin tiime. Шаар сонс итлээ үүсгэе.
I am the son of Leopoxis, a leader among my people. If you free me, you will be rewarded. We are saved. Object button. Load game, save game, button. Raven. Closed. Yes, yes, button. My thanks for rescuing me. We nomads should work together. Perhaps if your leader, Attila, will visit our village in the west, our people can make an alliance. For now, a truce? Button. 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 Village. Button. 1/2 enemies defeated. Button. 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 Cancel. Button. Shipping ban. Emo. Rest objectives. Village.
button. Attila must survive. Kill Bulga, and objectives? Timo, building ban. Zecher. Button. Барилгачин. Захир. Сойрхый. Амар байна уу? Болгой. Button. Button. Village. Hun's camp. Button. Hitler who's three. Building ban. People's boy. Barilichin. Барилгачин. Болгосно би болгой. You would be wise to withdraw from our domain and pursue your petty conquests elsewhere, Hans. Амар байна болгой. Амар мэндү. Тиму. Амар мэндү. Амтэн дэжэгч. Бэлэн. Билэн байна. Анчин, анчин. Village. Hitler who's three. Rescue the Hun captives. Сонгой.
Rescue the Hun captives. Zekir. Bitten by Amr Mindu Anching Timu Anching. Bitten by Zute Anching Amr Mindu Anching. Objectives. You have foolishly tempted our wrath. Захир. Тийм ээ. Button. За за. Барилгачин. Тийм үү? Захир. Уурхачин. Adela must survive. Sayyidhi. Button.
хэлэн гүйтдэгэй. Болгоосноо. Би болгоё. Сургаалсанс болгоё. Соёрхын тийм ээ. Сургаалсанс заа зүйтэй. Итлээ гүйтдэгэй. Шаал сонс. Бэлэн тийм. Бадн. Бадн. Гүйтдэгэй. Гүйтдэгэй. Шаал сонс. Objectives. Button. Adela must survive. Итлээ гүйтдэгэй. Тийм. Итлээ гүйтдэгэй. Гүйтдэгэй. Итлээ гүйтдэгэй. Тийм. Тушаал сонс. Итлээ гүйтдэгэй. Бэлэн. Тийм. Гүйтдэгэй. Итлээ гүйтдэгэй. Ийм. Тушаал сонс. Гүйтдэгэй. Тийм үү. Итлээ гүйтдэгэй. Тушаал сонс. Гүйтдэгэй. Тийм үү. Objectives. Rescue the Han captives. Rescue the Han captives. Тийм. Тийм үү. Итлээ гүйтдэгэй. Тушаал сонс. Гүйтдэгэй. Бэлэн. Тийм. Тийм үү. Тушаал сонс. Итлээ гүйтдэгэй. Гүйтдэгэй. Итлээ гүйтдэгэй. Тийм. Гүйтдэгэй. Бэлэн. Тийм. Тушаал сонс. Итлээ гүйтдэгэй. Бэлэн. Тийм. Тийм үү. Гүйтдэгэй. Итлээ гүйтдэгэй. Гүйтдэгэй. Амар миндүү. Тийм үү. Зүйтэй. За за. Барилгачин. Бэлэн. Итлээ гүйтдэгэй. Тийм үү. Rescue the Han captives. Тушаал сонс. Тийм. One half enemies defeated. Итлээ гүйтдэгэй.
бэлэн байна. Засварчин зүйтэй. Тийм ээ. Бэлэн гүйцэтгэе. Тийм. Бэлэн гүйцэтгэе. Тийм. Гүйцэтгэе. Бэлэн гүйцэтгэе. Hans cam button. Team гүйцэтгэе. Team. Мэдлээ гүйцэтгэе. Ушаал сонс. Бэлэн гүйцэтгэе. Team. We owe the Huns more than our gratitude. We owe the Huns more than our gratitude. But we desperately need horses. If you could supply us, if you could supply us with 10 horses, we will repay our debt of honor. Button. Area. Area. Гүйцэтгэе. Захир, би болгоё. Засварчин. Button. Area. Button. Button. Objectives. Тийм үү. Мэдлээ гүйцэтгэе. Тийм. Мэдлээ гүйцэтгэе. Button. Save game. Button. 1000. Save. Yes. Yes. Button. Button. Hans camp. Village. Ушаал сонсдгий. Тийм. Мэдлээ гүйцэтгэе. Тийм үү. Гүйцэтгэе. Тийм. Мэдлээ гүйцэтгэе. Бэлэн гүйцэтгэе. Ушаал сонс. Тийм. Амар минь дөө. Тийм үү? Уур хачин. Тийм үү? Мэдлээ гүйцэтгэе. Тушаал сонс. Гүйцэтгэе. Тийм. Мэдлээ гүйцэтгэе. Гүйцэтгэе. Тийм. Мэдлээ гүйцэтгэе. Тийм. Гүйцэтгэе. Бэлэн. Тушаал сонс. Мэдлээ гүйцэтгэе. Бэлэн. Мэдлээ
гүйцэтгэй. Тийм гүйцэтгэй. Мэдлээ гүйцэтгэй. Бэлэн. Button. Button. Битэн буухачин. За за. Button. Button. You play a dangerous game with the lives of your people by sending them into our territory. Цахир би болгоо. Button. Барилгачин. Тийм үү? Барилгачин. Барилгачин. Цахир модчин. Тийм ээ. Би болгоё. Барилгачин. Hunt, rescue the hunt captives. Уурхачин. Би болгоё. Тасварчин. Button. Амар миндүү. Барилгачин. Rescue the hunt captives. Hunt's camp. Захир уур хачин. Тиму тасварчин. Сойхи би болгоо. Амар байна уу? Тиме болгоосноо би болгоо. За зүхтэй. Сойхи сургаалсанс болгоо. Амар байна уу? Сургаалсанс за зүхтэй. Зүгтэй.
амар байл болгоё би болгоё хэдэн байна соёхи тийм ээ захир мохчин барилгачин kill bulga and return to the болгоос тийм ээ болгоё Билэн байна. Амар минь дөө. Уур хач. Adalamus 10 tents horses in the flag. Сургаал сонс. За зүгт. Амар байна уу? Тийм ээ. Сайхи болгой. Болгоос наа зүйтэй. Амар байна уу? Би болгоё. Сургаас ой, болгоос болгоё. Сайхан зүйтэй. Амар байна уу сургаал сонс би болгоё тийм ээ Шаар сонс амар минь дүү тийм үү байна барилгачин амар минь дүү барилгачин objectives village сойрхи би болгоё амар минь дүү тасварчин тасварчин болгоё Болгоос нь за зүгтээ тийм ээ. Сургаал сонс за зүгтээ. Сойхи сургаал сонс болгоё. Би болгоё. Амар байна уу? Сойхи тийм ээ. Тийм үү? Барилгачин. Kill Huns camp. Би болгоё. Сургаал болгоё. Thank you.
Objectives. Area. Button. Kilbulda Village. Rest button. Right in dash.